битүү хороолт эргээд тавтай морил битүү хороолын хамгийн том хамгийн их бараатай хамгийн олон барааны сонголттай дэлгүүр болох юм байна. За, супермаркеттай тавтай морил бүгдээрээ үргэлжлүүлнэ. Өнөөдөр 11-р өдөр ажилтан аавна гэсэн чинь болоогүй юм шиг санагдчихлаа. За, сахарын үнэ буурсан байна, кофений үнэ өссөн байна. Ашгүй дээ, нөгөө нэг үнтэй аваад хямдхан зарж байгаа кофего нэг жоохон ч гэсэндээ мөнгө нэмэх боломж олдлоо. За, кофе нэмж авна, сүү нэмж авна. Үндэг чиз алах. За, тэгээ дэлгүүрээ нээч. Өнөөдөр төдөлөө өөрсдөө ажиллаж. Маргаашнаас бүгдээрээ хүн авъя заяа. Тэгвэл арай цаг нь болоогүй юм шиг байна. Хэдүүлээ өнөөдөр бас бараа мараага юу яа нөхөн мөхөн гэж жоохон мөнгөний бодлогоо жоохон барихгүй бол мөнгө хадгалахгүй бол жоохон бас хамаагүй хүн цэлмжүүлэхэд арай л боломжгүй юм шиг санагдчихлаа гинт. Йоо, энэ хүрдгүү гинэ. Хөө, дэлгүүр онгоочод хад ягаад хүн орчихгүй юм бэ? Амьц ихний хүн ороод ирлээ. Манад суу байгаа. Кофе. Ой, та нар кофег минь зүгээр байлга. О май гад, тэр нүдэн дээр миний кофег бүр хуу хамж идэг шүү. Оо, та нар ч өстө гой их юм авч штэ. $1 30. За, thank you. Дараагийнх нь 60. Thank you. Дараагийнх нь уу, хар өглөө гөрчиж өстө. Баах юм авч штэ, залуу минь. Thank you. Карто 17 20. Та нарын 40-ыг би ингээ бичингүү 40 ш 4 цент биччихлээ штэ гэдэг. Тэгэд дагаа бол гэд байлаа ерөн комедиан дээр. 4 цент гэдэг чинь энэ ихгүй юу? 04 ихгүй юу? А 40 бол зүгээр ганц 4 гэхэд бол нарт нь тиг байгаа. Энэ бичсэн бичээгүй ялгаа ихгүй. Окей. За, за next. А за 40. Yep. 25 40. Окей. Next. Өнөөдрийн MVP юу? Хит вэ? 60. Оо, 60, 60. Next. Таа ч бас л оо юм авч шүү. 58. Арай барсангүй хэвчээ. Арай л барсангүй хэвчээ. Болилдо залуу минь чи ганцхан ширхэг юм бий авалта. За, 60-аас илүү гарах нь уу? Энэ баг илүү гарчлаа шүү. 61. За, баяр үлээ. Өнөөдрийн MVP аль байсаар боллоо гэж. За, маргаашнаас хэдүүлээ яа хэлчихвэ, ажилтаа авахгүй бол үнэхээр угаасаа бүр болохгүй болчлоо. Тинчээ бараанууд дуусаад энэ тэр сэр дуусчлаа. За. 7 60. MVP болч чадсангүй дээ. $52 ортлого хийлээ. Сайн. Яа, сэрээ яг нөхөөгөө бол бадарх байсан биз тээ. Дуусах байсан биз тээ. За, өнөөдөр нэтлийн сайн хийлээ. Энэ MVP болчихоо да. А, гуй 49. Одоогийн MVP 61 байгаа. За, энэ залуучд нэг гой цэмцгэр цэмцээсэн. Залуу орж ирэл тэгэлнгүүтлээ. Тэний хийх юм ахгүй тэгэл гараа гэдэг. Жохон сонин залуу. Энэ баг MVP юу? Аа, арай хурсангүй. 56 гинэ. За, манай дэлгүүр хааж байгаа шүү. Аа, 16 9. Зэ яа тэгье. Ин MVP болохгүй байна уу? За, манай MVP өнөөдрийн MVP ер нь 61-ээрээ л дууслаа. 61-ээрээ л дууслаа. За, өнөөдрийн дэлгүүрийг хаалаа. 36 кастомер. Яа. Ашиг 611. Nice. За, кофе үнэн унчлаа. Энэ кофе яах гэдэг юм бэ? За, ажилтнаа авъя ерөөсөө.
Өнөөдөр бидэнтэй хамт Parallel брэндийн Bourbon жигэм нэг хамт байна. Тэгээд ямар ч транс тасгүй, тэг хичээлийнхаа дараа, хичээлийнхаа завсралгаанаар найзуудтайгаа хамт хуваагаад идэхэд маш тохиромжтой. Цүнхэнд үргэлж байж ивэл зүгээр цүнхний ханд Parallel брэнд бидэнтэй өнөөдөр хамт байлаа. Тэгээд та нар маань бүгдээрээ мэдэх байх. Тэгээд энэ бичээнийг амталж үзээгүй хүмүүс байх юм бол амтлаад үзээрэй, та нарт шууд таалагдана. It's better, it's black. Where it's a better bourbon. Better bourbon, black bourbon. За өнөөдрөөс бүгдээ шууд ажилтан авна. Шууд ажилтан авна. Yes. Oh. Hello. Кас чимэн надраар. Би даргачин байна ой. Эй, залуу. Залуу, эй. Эй, энд вэ? Нашаар. Чи нашаар л та чи. Ямар сонь залуу вэ? За, Оливер. Авчи. Ингээд авчи зөө. Тэнгүүтлээ хэдүүлээ 6 төрлийн бараа гэхэр чинь 1, 2, илгүүрээ нээх арай болоогүй байгаа шүү манайхаа. 1, 2, 3, 4, 5, 6. За, спагетти, спагетти. Спагетти, спагетти, спагетти. Бараануудаа бүгдийг нь өрч тавьчаад яхгүй болохгүй ээ. Энэ үеийн давс. Давс. Юу юм бэ? Юу юм бэ? За, ливэн тас. За. Гурил, энэ ямар гурил юм? Яадаг гурил юм бэ? За, окей. Гэлс үнэ тавиадах. Тэгээд дэлгүүр нэ. За, зах зээлийн үн нь 6.7 гэж тавьчих. За, паста шпагетти зөө. За, энэ буда 7 гэж тавьчих. За, энэ гурил 6.8 гэж тавьчих зөө. За, энэ 5.5 гэж тавьчих. За, ёо. Болно штэ. Судлгүй. За, энэ юу вэ? Давс, энэ чиг давс шүү. 2.2 гэж тавьчих за. Оливийн тос 5.7. За, окей. Дэлгүүр нээсэн. За, дутуу бараа кофе байхгүй. Кофе, өрл, паста. За, каш авта хийч нүдтэй над гүүгээр асуудалгүй. Энэ залууд ихтэй хэр хурдтай ажиллаж чаддгийг харнаа бүгдээрээ. За, манай дэлгүүрийн барааны төрөл нэмэгдсэн. Манайхаа өргөнөөр ирж үйлчлүүлээрээ. Залуу минь чи ямар удаа юм бэ? О но, би юу хийчихвээ? Хөөй. За, ажилтныг халий. Очор үсгэдэх юм. Цаг хугацаа яваад байна. Хурдхан мөнгө орж ирэх юм бол би бараагаас илгэмээр байна. За, гэлс, гэлс мөнгө оруулаад. Арайч дээ. Ийм удаан гэж би яаж мэдх юм бэ? За, ямар ч гэсэн өнөөдөр орж ирсэн хүмүүс нь бол яаж иж байгаа л юм аавал гарах л байх л та. Тэгтэл арай л дэндүү удаан байна. Fire. Би өөрөө сон. Ялцуулна. За, дараагийнх нь. 38.8. Окей, дараагийнх нь. За, дараагийнх нь. Ингиж ажил хийдэг юм аа, залуу минь. Чи өстө болоогүй л байна да. За,
27. За next. 24. 10. За next. За next. За next. Пичгнүүлээд ингээ те. Ялцуулаад өглөдөө. Яа ингээ. Хүдч чадаад хэд юм бэ? Би дундуур нь те. Бара марага өрөөд захиалаа гэрэлмэрлээ асаагаад энэ чинь ингээд зүгээр энэ дотор бол зүгээр гортиг эргэж штэ зүгээр. Зүгээр сайхан эргэлдэж штэ яач та. 10 8 за. Одоо ингээд үзүүлэлтийг хараарай зөө юм. Асар цөөхөн үйлчлүүлэгчэд үйлчлүүлсэн байгаа. Талах дуусах гад байна уу юу? Өнөөдөр тө хөрчих байхаа. Тэр юмнууд хөрчих байхаа. Гадаа нэрээ миний захиалцсан бараанууд байгаад байгаа юм шиг нэрээ. За. Жарн тав. Жар. Өндөг. За, одох. Арайлтын дуудаа байлаа. Бүтгүй байна. Тим каста бол бүтгүй шүү нэрэм. Тимстэй. За дэлгүүр хааж байгаа юм да. Тэр нэг гурил дуусчлаа. Ганцхан ширхэг байна. Дуусчих үдээ. Йой, гараа хвчлаа гэж айлаа шүү дээ. Юунд бас байхгүйсэн юм болоо гэд. Үх, манай дэлгүүр зүгээр хоосорчлаа. Гурилгүй болчлоо. Энэ айг бол хоёр гурил авах байсан. За, thank you. Ахич нэг хөргөгч ер нь нэмэх хэрэгтэй юм байна. Тэгвэл бол хөрөхгүй байна. Хөрөгцөнд тоцох бараанууд. За, ингээд ингэсэн. За, өдрийг дүгнээ. Оо, ямар нэг комплейн гараагүй. Oh my god, nice, thank you. За, next day. Оо, бутааны үн буутсан байна. Су паста ус өссөн байна. Су. Ус. 3. Удаа. Удааны үнд буутсан. Окей. За, хэдүүлээ нөхнө. Бараануудаа нөхөн. За, дэлгүүрнээсээ. Дэлгүүрнээс нэг албаас ор мэдгэдэж байна. За. Аа, биелүүдэд төлнө. Окей. Storage. За, зин. Ажилд авахд энэ storage хэрэгтэй юм байна. Бараа нэмж өргөд гаргаж ирж өрдөг. За, тэгээ ракуу дадалтаж аваад бараанууд өрд юм байна. Тэгээ дэлгүүрийнх нь level нь 15 хүрсэн байх шаардлагатай юм байна. Storage-ыг $800-оор дадалтаж аавна. Дэлгүүрээ томсгох. Ай. За, ганцхан бит явлаа. Залуусаа. Чи одоо өглөө эрт болж 8 хагалттай та нар жоохон доривтойхон шиг оруулаад ирвэл бас гоё биш үү надаа. Оо, ингэж орчих хэрэгтэй байхгүй. Шууд $61. Шууд те бидний Max MVP. Өмнөх MVP-тэй ингээлч цо мөнгө ороод ирж байгаа байхгүй шууд. Шууд газар дээрээ. За, өстө юу болоод байгааг нь мэддэггүй бо чинь чинь шүүс үлрүүгээ. Энэ бүр өстө том зүгээр бүр төр том бүр юу болох юм бэ нөө? Бараг нөгөө амар том дэлгүүрүүд байдэн штэ. Бид нар шиг юм болох юм байна. Ирээдүйд би
хөвжүүлсээр гад. Залуу минь нэрийли. Карт уншуулж байгаа чинь бол үнэхээр гоё юм та нар. Паста дуус чинь горил дуус гэж байна. Thank you. Аа, дал. Thank you. Маргааш шидвэлээ амар гоё юм хийнэ. Тэр ихтэй маргааш хийхдээ л харуулна. Одоо би зарлахгүй. Нууц гэж би. Мөнг. Ахуухан, ахуухан. Дорвтойхон шиг юм аваарай манахаа. Дорвтойхон аваад үг. Гурыг ав. Гурын талхав. Үүү, чиистэ манай дэлгүүрийг бараг. Бараг л нүлэхээ шахлаа. Будаал жоохон дутуу байгаа юм да. Будаа гурил хоёр. Яа, мөнг. Ерөөсөө л мөнг. Зээл авах уу? Банкнаас зээл авахд одоо дараагийн левел мэйвэл нь болцлын хангасан болов бид нэр. Оо, 2000 долларын зээл авч болох боломжтой болсон юм штэ. Найс. Ави. Авьё, зээлэр л амтрий бүгд төр. Хурдхан шиг ухраа олё гэж бодож байвал бидэнд санхүүжилт амар хэрэгтэй байна. Хизээ болтол ингэж зовж мөнгөө цуглуулах юм тийм биз дээ. Одоо ингээд ерөөхдөө манай дэлгүүр ер нь хаах гэж дөө. Оройн цагаар л ер нь амар их хүмүүс орж ирд юм да. MVP-нууд ер нь оройн цагаар л тодорд юм да. Дэлгүүр хаахаас өмнө гинт ухаарсан юм шиг те. За MVP одоохон даалгаа. Дууссан юм бол байхгүй те. Манай дэлгүүрт өнөөдөр ингээд хэдүүлээ амьд үлдэж чадчих байгаа ч те. Нимж бараахгүйгээр паста дуусгач хөөдөө хөөй. Ой. Суувэн ундуг байна. MVP арай л өрггүй юм шүү. 48 тийм байна. Өнөөдөр чинь 61 шууд ороод ирсэн шүү дээ. Даа дэлгүр хасаа. Хо төрүүч ингээл явсан. Аваа юм авсан багта дээр. Үрч ингээл тайрал яваал гэж хэвсэн. За. Орж ирэх гэж нү. Орж ирэх гэж чинь за. Оо за та нар. За аваа. Маргааш уу гэсэн юм мөнгө хэрэгтэй байгаа. За thank you. За дэлгүүр хаасныг мэдэгдчихэ шүү манайхаа. Одоо хүн авахгүй. Бараач дуусах гэдэг. За. За, thank you. Баяртай. За, ямар нэгэн асуудал гараагүй. 391 долларын ашигтай ажиллаж чадсан байна бүгдээрээ. За, паста сүүний үн өссөн байна. За, сүүний үн. 3, 6. За, ёо. Паста. Энэ паста гэлж байгаастай. Энэ буц юм уу? Яа мэдээгүй юм бол... Инний үн юм уу? What the heck? Инний үн өссөн бах юм. Сүүний үн бас өссөн бах юм. Тэ өссөн бахт би яга буулгаж байгаа юм бол. А жохон л яси байна. Нэг юм артын бодрохоо дотор 100-ийн дотор ч юм уу те. За одоо ингэн бидэнд хийх ажил маш их байна. Замирцэн билүүдэд төлчихөө зөө өнөөдөр. Тэнгүүтлээ. Management. Growth. Хаа дөрөв хэрэгс дөрөв амсгсан. Али да. Оо. Ишээ ингэ томсож байгаа юм тий. Хоёр лангуу зэрэгцээд орчин үздэй энд бол. Why? За тэгвэл бид нарт ингэж хийхээс өөр арга алга. За ингэчлээ. Энийг аваад
тааруулчих зээ. Эгүүтлээ энэ хөргөгчөөс салгаж аваад хажууд нь дахиад нэг хөргөгч байруулуулна гэж бодоод тавьчих зээ. Эгүүтлээ энийг аваад ямар хэцүү бэ? За ингэж байхаар ч жоох муухай юм байна. Эндээ тааруулъя зээ. Энийг яг буландуулад ингээд за ингэч мөн үү? Яг буланд зориулсан тийм юу байдгүй мө? За ингэж тавьбал ямарч аюулгүй л гэж хэлдэг хүмүүс ингээд ч юм авчна, ингээд ч юм авчна л гэж. За энэ заавал зөвлөмжийн дагуу тавьчих. Цаанаас ингэж болно гэдэг юм чи тээ. За ингээд энд дахиад нэг шелф нэмээд энд нэг хөргөгч нэмчихье заяа. А банкнаас зээл авна. Daily payment. За хурдан дуусгаад ёо 170 гэдэг үг өдөөл ангалтай болตก болсон шүү дээ. За furniture, нэг shelf, нэг fridge. За ингээд ерөөсө хамаг юм нь явж байгаа юм да. Жохоо за гарахгүй л юм а тавьж болдгүй. За ингэчлээ. Би яагаад энийг авчиж байгаа юм бол? Oh my god. Би яагаад ийм юм авчиж ба? За ирээдүйд хэрэг болох юм да. За, дэлгүүр маань бүр зүгээр ийм амар боллоо. Йой. Банкнич. Банкта баярлалаа. Банктаа баярлалаа. За, дэлгүүр нээцгээе. Лангууд дээр багтаагүй юм надаа эн чинь ингэ авалцсан. Зя нэшир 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 нэшир. Зя баярлаа. За мөнгө хураалгацгаа. Зя мөнгө хураалгаарай, хураалгаарай, хураалгаарай. Ингаа хамшигтай. Өтэ хамгийн доороос нэчих чад. Тэний ямар учиртай. Ачиж нилээ явлаа. Оо, баслаа. 34. Давгүй. Одоо нөгөө бараа өргөчтэй болчихсон бол хамаагүй дээр юм бэ. Сторож худалдаж аваад тэгээд бараануудаа бүр сайн нөөцтөл. Тэгээ би өөрөө гүөхгүйгээр нөө өрдөг хүн өрөөл би зүгээр касн дээрээ суучих тангалттай юм. Тэгэхгүй бол хэдүүлээ кас чи ажилуулна гэдэг бол жоохон бас те худлаал юм байна. За мөнгө хуруулгацгаа мөнгө хуруулгацгаа. Амар одноор орж ирж мэрэд өгдөг гэсэн яасан бэ та нар ч одоо. Йоо, энэ аимшиг тоглоом биш үсттэй гэхгүй. Тэгтэл баг байна, 47. Амар олон юм авснаа. 47 гэж өдөө MVP рүү дөхөхгүй штэ. За, өнөөдрийн MVP сая 46 байсан шүү. 47 өнөөдрийн MVP одоогийн байдлаар 59.5. За бараг 60. Өнөөдрийн MVP одоогийн байдлаар 60 манайха. $200 авд юм уу те? Энэ бас үнэтэй л юм байна. Юу вэ? Одоо саяны гар байсан бол те ингэж хурдан уншихгүй бүр очер үсгээд бүр яаж байгаа болох нь өдрөөний манай кас ч юм байсан бол. За өнөөдөр хэдвэл яг ашиг орлого тэнцэх нь үе яах нь. Банкнаас зээл аваад эхэлсэн баах юм бодлож авсан. Банкнаас зээл авч эхлэнгүүтлээ баг мөнгөгүй шаху болж яасан. Өнөөдөр эхлүүлсэн шттэ бүгдээрээ. Баг дөгчмөр биш үү? Сайхан 8 хийгээд аа. Оо, энэ ад гэрэл тавихгүй л энэ бүр арай юм байна. Арай болохгүй байна. Аа, гэрэл. Хоёрыг.
За ёо, яг хаахаас нь өмнө эмжиж гэрлээ тавьсан байна. Энд гэдэг хангалтгүй байна. Бараг энэ лангуу болгоны энд нэг гэрэл замаар юм уу? Одоо ингээд гэрэл нэмэх тоолно, тогны мөнгө илүү гарах уу? За дэлгүүр хаасан шүү. Дэлгүүр хаасныг мэдэгдэж байна. За дэлгүүр хаасаа. За нөхнөө. Тэг өглөө ирж байгаа дутуу юм юу байна харжгаад нэмж худалдаж авах байвал аваад нөхөөд тэгээд дэлгүүрээ нээ. Бүгдээрээ. За өнөөдрийг дуусгая. Яп. 36 үйлчлүүлэгч. Profit хасах 1726. Окей. Усны үн буусан, оливын тосны үн өссөн. Оливын тос оо амар сайн өссөн шүү дээ. Усны үн 2.5 болгоно. Окей. За, тэгэнгүүт хэдүүлээ storage гэж юм худалдаж авах хэрэгтэй болчоод байна. За гэж. Өнөөдрийн биллүүдэд төлнө. За, ингээд банкны төлөлд storage худалдаж авах уу, яах уу? Өнөөдөрт хэдүүлээ байгаагаараа гүрийх үү? За, өнөөдөр байгаагаараа гүрийч. Дэлгүүр нээсэ. Энд өөрөө биднийх болох юм байгаа. Сторож авчвал. Ийшээ гол нь яаж ортыг? Гаднаас орт юм уу? Дэлгүүр маань томорсоор ийшээ тэлсэн. Одоо ер нь энд давхар тэр чигээрэл биднийх болох юм биш юм шүү дээ. Ой, орлогыг тэ 8 ингэж хагалмааг байна. Эхний үйлчлүүлэгч ингэж нэг сонио шок орж ирмээргүй байна. Энд нэгийг. Энд нэгийг. Энд нэгийг бидний гоё янзлана. Тэ. Гоё цэгцтэй болгоно. Тэгэхгүй бол миний бас нөгөө обсиди хөдлөх гээд шүү. Ингээ чин заяа. Тэнгүүтлээ. Яг энэ голд нэг. Оо за. Оо амар очр үсгэсэн байна. Уучлаарай. Sorry, seems to be. Yes. Жар. Хей. 16 80. Окей. 45. За, өнөөдрийн дээд 45 шүү. 31 арай л амтсангүй. 45. Гэтэ төрөнийх өмнөх нь юу байсан? 45 ардаа бутархаатай байсан. Тэгэхээр тэр бол MVP альбиусэр. За, ингүүл нэг арай нэг дээр харагдаж байна ёо. Асхараа яаж харагдах нь харъя бас хэдүүлээ. Thank you. 37 8. Thank you. 14 30. Thank you. 14. Яг илүү мөнгө авах гэж тунис. Нүгэл үлдэх гэж шүү дээ. Хөй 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 хөй. За тэр. Даажгара. Өөрөл. Талах сахар. Талах хөргөчөнд гайгүй байна те. За бичгнүүлээд үгүй. Эдгэн юу их те. За next. Очи болилдоо залуу минь. За. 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 Йоо, яг дуусгач төй. Сайн гүйж шүү манай бараанууд. Босроод энийг дэч одоо амар гүйжин гэсэн үг дээ. За яг хоёр өдөр юм да. Хоёр өдөр тасралтгүй зарж байгаа юм да нэр. За next. Завгүй байгааг минь ойлгосон юм шиг гоо яг тааруулж мөнгөцөн гүгдэг хүмүүс зүгээр хайр тэхүү. Наагийн чи яаж зовж байгааг бүгд л харж байгаа шүү дээ.
Oh nice. Энэ чи ямар гоё сайхан сэтгэлтэй хүмүүс вэ? Чи жоохон яваа гэхдээ гайг. Манай энэ паста дуусчихэдгүй бүр. Одоо за дэлгүүр юучч захиалга хаачч. Үргэлж байхгүй. Йоо, өнөөдрийг бас арай гэж амжлаа шүү. 45-7 MVP. 50-60-аараа орж ирдэг дээ байдгүй шүү те. 47-7 MVP. Энэ их ч яваа л энэ. Ингээр нилээ юм авчих шиг байна. Тосагүй. 3-ыг авнанасаа. Дахиад нэг. Үгийн ихч бүр яваа л гэдэг шүү. Ингээл буцаал. За, энэ өнөөдрийн MVP аха. Тань туслах уу? Та өөр юу авах уу? Дуусаагүй байдаг шүү. Ой. Oh my. За, дууссан болтой. Пүн. А. 49-50. За, өнөөдрийн MVP иймэрхүү байлаа. За, энийг өрөөд хайчий. Би ч бас гадаа нэг цаас гаргаа шидсэн билүү. Аагүй байна, хайцсан байна. За. За, дэлгүүрээ хай. Дүгнээ. Өнөөдөр 15 дахь өдөр 38 үйлчлүүлэгч. Yes. Profit 829. За. Ямар ч хэдүүлээ банкнаас авсан мөнгөө эргэлдүүлээд ашиг руугаа ороод эхэлсэн байна. Банкнд удахгүй баг урчлаад хааж маачч болохоор юм шиг вэ штэ. Окей. 15 дахь өдөр Эпизод 3. Ер нь нэг эпизод дээр яг 5 өдөр яваад байгаа юм байна. Би яг мэдэрлээ. 15 өдөр ингээд дууслаа. Тэгэхээр өнөөдрийн бичлэгийн нүрээд бас дуусах гэж гэсэн үг. За, дараагийн бичлэг дээр хэдүүлээ. Storage аван. Storage дээр ингээд барааныхаа нөөцийг хадгална. Тэгээ магадгүй чадах юм бол хэдүүлээ. Бараа өрж тавьдаггүй ажилд аваад хэдүүлээ. Бараагаа ингэж нөгөө нэг 8-ааныхаа дундуур ингэж гүйж мүүд салгалж ингэж янз уралхгүй гэсэн үг. Зөвхөн захиална болоо. Гэтэ яадгийг мэдэхгүй байна. Айгу удаан хөдөлгөöntө бас стресстэй ажиллаас нь халаад тажиж магадгүй. Гэтэ юу болохыг хэлж мэдэхгүй байна. Ямарчсан гоё хаах. За тэгээ өнөөдөр хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Subscribe хийж амжаагүй үзчихсэн хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Тэгээ бас лайка дараарай. Өнөөдөр бидэнтэй хамт Parallel брэндийн Bourbon бичэн хамт байлаа. Хичээлийнхаа завсралгаанаар хичээлийнхаа дараа найзуудтайгаа хувааж тэгэхэд маш тохиромжтой цүнхний хамт Parallel. Тэгээ бидэнтэй хамт байсан Parallel дээр маш их баярлалаа. За тэгээ бүгдээрээ дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.